хамгийн итгэлтэй ус. Coca-Cola компани бүтээгдэхүүн. Байцгаана уу эрхэм үзэгчдээ. Уралдаж байгаа тухайш тавхитыг уйлж мөлхөө төрүүлж ирдэг алгаа дашин тондогнон мөчгөлдөг Азийн мөмгөө амандаа хийдэг хүн бүрийн хайрыг булаасан хөгжилтэй хөөрхөн дүнрээ маань оролцдог манцуутай тамирчин нэвтрүүлгийн маань нэгэн шин дугаар эхлэж байна. Хорвоод мэдлээд удаагүй байгаа хонгорхон хөөрхөн дүнрээ маань амьдралынхаа анхны тэмцээн уралдаанд оролцож алдар хүндийнхээ анхны гарааг манай нэвтрүүлгээс эхэлдэг үлээ. Манцуутай жаахан дүнрээ маань тэмцээн уралдаанд оролцож ялж ялагдаж байгаагаа хараахан мэдэхгүй ч гэлээ тэв дэлхийд нэрэн гаргасан тамирчид тэнж хотойд барилдах бөхчүүд үзэгслэн монголжонго охид үйлэн дуран өгөнццэн олон алдартангууд маань эндээс л мэндэлж олимпийн тэнгэрт их орныхоо төрийн дуулыг ашиглуулж алтан саямбат талбайгаа мандуулах аврагын тамирчид маань эндээс л төрөн гарч байгаа лээ. Алдрайхан хөргөн дунартаа амжилтын дэдийг хүсэр өгөөд энэ удаагийн дугаараа эхлэж байна. Миний дуртай хөрөөтөн яг аав надаа өглөөлгөө авч өгдөг. Харин би жижигтэй очоод олон сайхан дуу шүлэг чийжилж ангидаа хамгийн мундаг байдаг. Харин аав маань ажилласаа дандаа очиж ажиллаа дарагдаа баян сэгнүүлдэг байсан. Одоо харин хөрөөтөн яаныг аав маань эзнэр энэ явдал эсэргээрээ болж хөрөөтөн яан яг надаас илүү иддэг болсон юм да. Хамгийн шилдэг хүүхдийн хижээ. Фруто няня. Алдрайхан хөрхөн дүнрээ маань амьдралынхаа анхны тэмцээн уралдааныг авторалын уралдаанаар эхэлдэг үлээ. Хамгийн түрүүнд бусдыгаа хушуучлаад Хинтээ аймгийн өмнө дэлгэр сумаас хүрэлцэн ирсэн хөөртөм хөрхөн оролцогч лавг жаргалын амгалан худагдхүү маань гараанаас гарлаа 11 сартай. Аав ээж өвөө эмээгийн хайртай бяцхан хүү өсөж тарних хугацаанд өвдөж завхыг мэдэхгүй өсөглөөн торнож байгаа хөөртөм хөрхөн бор хүү дээ. За амгалан худагдхүү маань алагнуудаа эргэлдүүлээд алиалж инээж амьтан хүний хийсэн болгоныг анхаарч сонсож шулганаж бүгдийг нь даган баясдаг хоббитэй алс ирээдүйд аврагыг залгах сайн бүх болно. Авьяас бэлэгтэй хурдан шаламгаа хөдөлгөөнтэй хурц сэргэлэн зантай хүүдээ усанд орох дуртай удаан суул бүрч их тааламжтай байдаг н тоглоом наадмаа эвддэггүй тонтогнож түүнийг ажигладаг. За зурагт сонирхон хардаг зарим нэгнийг нь учрыг нь олох гэж ухаан санаагаа төвлөрүүлдэг. Ийм л сонин зантай ээж аавын алаг нүдэнхүү 20 секундэд 1-р байранд ирлээ. 2-р байранд маань их хоёр авахтай Дулгуунтамир дуу маань орж иж байна. Энэ л өдөр 11 сартай инхрийлэн дуудаг нэрийг нь бүжиндээ дөөгөө аавын гүнчхэн гэж хөөртөн дуудалдаа. За агийнхаа тоглож байгаа тоглоом болгоныг нь авах гэж орилдог юм шүү. Саадыг давах чадaltaй. Цөөн хөхөж ээжийнхэн будгаар нүрэн буддгаа өвөөгийнхэн хийж өгсөн хоол эмээгийнхэн хийж өгсөн төмсний нугшинд юутай ч харьцуулшгүй амтархан иддэг гинэ. Амттай бүхэн ард түмэндээ хүндтэй алтан гартай эмч ирээдүйд болж ачит өвөө эмээгээ урт наслуулна гэж 20 секундэд хоёрлаа 3-р байранд маань баян мөх овогтой мөхтүүл маань орж ирж байна. Өнөөдөр 11 сар 27 оногт хөөртөн дуудаг нэрийг нь Памбгар гинэ. Памбгар маань дуулан бүжиглэн дуйлам харваатай танилцаж за уртын дуугаа уянгалуулж ардын дуугаа аялан суудгаа. Бантан тарган дуртай дуу маань алтан гартай бурхан ухаантай эмч болж ард түмэндээ ач тусаан үзүүлнэ гэж 30 секундэд гурлаа. 4-р байранд маань ням далаа овогтой төвшин сайхан маань орж ирж байна. 10 сар 26 оногт сайхна гэж дуудалдгаа. Сайхан зантай хөөрхөн дуу маань төвшинч гэж ихтэйхэн төрийн түвшээ болох том дарга ирээдүйд болно. За ингээд маш бавга хүүхэлдэйн киногоо үзээд маш хөөрхөн тогтоон суугаад нүг инээгээд хүн болгон тайр бэлгэлдэг хөгжилтэй хөөрхөн сайхандаа бууз баншинд дуртай дуу маань бузгай мундаг том дарга болно гэж 40 секундэд дөрвөллөө. 5-р байранд маань дүгэрсрэн авахтай чамин эрдэнэ маань орж иж 11 сар 16 оногт аав ээжийн бяцхан гүнжүүлээ дуулан бүжиглэн хүүхэлдэйн кино үзнэ. Сүү тараг бандан дуртай дуу маань ард түмнийхээ эрүүл энхийг хамгаалсан алтан гартай ачтай буянтай эмч болно гэж 50 секундэд тавлаа. Хамгийн сүүл 6-р байранд маань хөгжилтэй энэсэн хөөрхөн тамирчин мөнх одын санчир хүү маань орж иж байна. 10 сар 10 оногт бандала гэж хөөртөн дуудалдаг. Бандала дуу маань байнга л хөгжилтэй энэдэг. Бандайсан хөрхөн сэргэлэн хүүдээ нуугдад тоглоод нүг инээгээд аяпал бүжиглээд л ам хуурайгүй шулганаад л суудаг. За бантан чансан бүхэл махан дуртай дуу маань авда ачлалтай ээжтэй инрэлтэй эмээ өвөдөө илбэрлэлтэй их орондоо хэрэгтэй эрдэм намтай сайн хүү болно гэд 1 минутанд зургаалаа.
дугаар үеийн хөөрхөн дүндийг маань хошуучлаад Баттар жавхтай ариун буян маань гараанаас гарлаа 11 сар 12 хоногт бондго бас бэлзуухаа гэж өхөөртөнд дуудулдаг. За утсаар тоглож утасны дунд бүжиглэх хоббитой дуу маань бантан бууз банш Пруто няня бас талах дахианы махтай шүлэн талах дурж идэх дуртай гинэ. За Монголынхаа нэрийг дэлхийн давцан цойроо тулсан Генесийн номонд бичигдсэн уран нуграач болно 20 секундэд ирлээ 2 дугаар байранд маань Бачулууны буйны хүмүүрээ нэмэх хүү маань орж ирж байна. 11 сар 30 хоногт бондгор гэж өхөөртөнд дуудулдаг. Хүүхэлдэйн кино үзээд хүд инээгээд хөөрхөн хүмүүс сууж байдаг. Хонгорхон хөөрхөн тамирчин маань зүгээр ир суудаггүй зүггүй зантай бяцхан хүүдээ эмэг хийж гсэн бүхий л гарын хоолн дээдээ мөнчиг дуртай ирээдүйд гарлаа давлаа алдартай гайхалтай мөнгөдөг бүх болоод эмээгээ урт наслуулна 25 секундэд хоёрлаа 3 дугаар байранд маань Бацуух авахта ануужин охин маань орж ирж байна. 10 сар 7 хоногт бяцхан гүнж гэж өхөөртөнд дуудулдаг. Усан дорж тиара хамтлагийн дог сонсох дуртай дуу маань том бууз тоогоо дүрэн бантандаа дуртай ирээдүйд алтан ургалтай шиг дуучин болж ард түмнийхэн дунд жаргах болно гэд 30 секундэд гурвлаа 4 дугаар байранд маань Баярхуу авахта анар маань орж иж байна. 11 сар 16 хоногт Аанак гэж өхөөртөнд дуудулдаг. Аанка маань реклам үзэн шургуулга ухаж төмөн ажлыг амжуулж түүгээр үгээр мөлхнөө. За бас орилн хашгирн ондгор хөрхөн дуу маань бантан сог. За Евэн ээжихээ хийж өгсөн бууз баншинда дуртай ирээдүйд жүжигчин болох зорилготой 35 секундэд дөрвөллөө 5 дугаар байранд маань даваад орж явахта оюун маань дандаа инээд алдаад л ирж явнаа. 10 сар 20 хоногт дангар цагаан охинда за бултгар гэж өхөөртөнд дуудулдаг. Бултгар маань дуулан бүжиглэн дөөлөм хорвоотой танилцсанаа. За ихрийнхэн хөөрхөн охин маань ээжтэй эрхлээд аавдаа өрүүлээд л явах дуртай бууз банш бантан дуртай дуу маань алтан гартай эмч болоод аюул төвчнийг ангаанаа 45 секундэд тавлаа. Ханиадны эсрэг хамгийн шилдэг жимс халаажуул хамгийн сайхан жуус ээжүүдийн шилдэг туслагч ил бүтээгдэхүүн хамгийн чанартай. За 3 дугаар үеийн тамирчдаас маань алтан гэрэл авахта буян төгс маань буцгаа гिच нь гараанаас гарлаа 11 сар 6 хоногт бомбогтай гэж өхөөртөнд дуудулдаг. Бомбогтай дуу маань бүжиглэн машинаар тоглон уцаар ярин реклам үзэн олон янзын авьяастай ондгор хөөрхөн дуу маань дарсан өргөст хэмэх бичээнд бантан тараг мандрын дуртай ирээдүйд захирал бас бизнесмен болно. 19 секундэд 1 дугаар байранд ирлээ. За түүнтэй яг зэрэгцээд гараанаас гарсан игдүүтэй хөөрхөн тамирчин болох Инх хотын Эрдэнэ бэлэг хөө маань 11 сар 20 хоногт аав ээжийн за алаг нүдэн хүүдээ авхаалчтай самбатай сэргэлэн тамирчин байлаа. Дуулан бүжиглэн дөөлөм хорвоотой танилцсан хийхгүй ажил оролцохгүй зүйлгүй хилэмгээ даламгаа ажилсаг дөө. За ингээ каш сог бүхэл мах бантан дуртай дуу маань Эрдэм намтай их орно хамгаасан эр зэргийн хурандаа генерал болно 19 секундэд хоёрлоо. 3 дугаар байранд маань Баяр магна авахта учрал маань орж иж байна. 11 сар 20 хоногт Мундга гэж өхөөртөнд дуудалдаг. Уцаар яриад уудалж өнгөчөөд угаа цэвэрлээд кино үзээд за коридор орongүүгээд лалан янзын авьяас үзүүлдэг ондгор хөөрхөн дуу маань алиа зантай бяцхан илвчээн цойвон дуртай дуу маань далай даян дархан авраг бөөх олноо 38 секундэд гурвлаа. 4 дугаар байранд Од Баяр авахта од гэрэл охин маань орж иж байна. Хамгийн жахан хамгийн хөөрдөм оролцогч маань 8 сар 23 хоногт Отко өвөөгийн өөмийн өмгөр охин эмээгийн Матила цагаана гэж өхөөртөнд дуудалгаа. Нөгөө эмээ харин гүнжхэмэн гэж өхөөрддөг гин бүжиглэн долоовор хуруугаараа юм заагаад л мааждаг гин. За зурагт үзэн. За үзмээр санагдсан үедээ удирдлагаа аваад өөрөө сувган тааруулаад зурагтан асаагаад үзчихдэг гин шүү. Хүүхэлдэйн кино хүүхдийн нэвтрүүлгийг тааруулахдаа гарамгаа гинэ бантан алюминий нугш төмсний нугшин дуртай дуу маань дэлхийн мис дэгжин гой бүсгүй болон 45 секундэд дөрвөллөө 5 дугаар байранд маань Болдбаатар авахта Аз жаргал маань орж иж байна. Бандаас их хөрхөн охин маань 9 сар 28 хоногт Азаахаа гэж өхөөртөнд дуудалдаг. Царайлагч Азаахаа, нэраалагч Азаахаа, цаг нь болоход ерөнхий сайд болох Азаахаа, бүдүүмээс Азаахаа, бүндгөр хөөрхөн Азаахаа, реклам гарвал телевизэн зүг идэж уух хижээ аваагаан умартаа адил хариалган шүү дээ. Гоё реклам харуул нүдэ бүлтийлгээд бүхсэн ондаалгаад л загшчин. За Кимбаб бантан хоёрын дээдэ мөнчг дуртай. Ирээдүйд ерөнхий сайд болоод л түр улсаа төвчтгөн төмөн олон амар амгалан жаргуулна минут 10 секундэд тавлаа. За 4 дугаар үеийн тамирчдаас маань Ариун Мөлдийн Баяр бат маань гараанаас гарлаа 10 сар 10 хоногт бандалаа гэж өхөөртөнд дуудалдаг. Эмээ өвөгийн алтан нар энэ тэмцээний өхөөртөм хөрхөн гилан талбайд өн хоочин Ленин багшаа. За зурагт үзэх хоббитэй Ленин багш маань зугаалж гадуур салхилаад толгоогоо сэргээдэг хоббитэй тоо бодох дуртай каш чипс бантан банан цог таргын дуртай дуу маань Эрдэм намтай улс их орондоо хэрэгтэй хүн болно 20 секундэд 1 дугаар байранд ирлээ. 2 дугаар байранд маань Батбаяр авахта Тэргэл бат маань орж иж байна 10 сар 10 хоногт
бандалаа гэж өхөөртөнд дуудулдаг. Хөгжим сонсоод бүжгэлчдэг, хөөр баяр болоод дуулчихдаг авьяаслаг нэгэн бандалаа маань чансан бүхэл мах шүл харуул тарган дүртэй ирээдүйд тамирчин дуучин бүжигчин болно гэд 23 секундэд хоёрлаа 3 дугаар баримт маань Эрдэнэбаатар охтой Мишель маань орж иж байна. 10 сар 18 хоногтой Мишка гэж өхөөртөнд дуудулдаг. Харсан бүхэн рүү инээмсэглэл бэлгэлдэг. Хайр хүрм хөөрхөн тамирчин маань хувцас болон тоглоомоо ийшин тийшин тараагаад эн чин тгийг ухаад усан дорж ус цацаад за бас цоглог аятай дуу сонсоод цогон байж бүжгэлдэг хоббитэй дахианы бүхэл мах чипсэн дуртай дуу маань мэрэгжил бүхэн сайхан тул мэдээж нэгийг нь би сонгоно. Өндөр төвшөнд мэрэгжлэн эзэмсээд өндөрт өөрийнхөө нэрийг өргөж явна гэ 25 секундэд урваллаа. 4-р баримт маань Отгонбаатар охтой хангал маань алигнуудандээ суудан дэлмэстэй 11 сар 19 хоногтой анхныхаа тэмцээн уралдаанд айсвэ. За хангалуушка гэж өхөөртөнд дуудулдаг хүүхдийн нэвтрүүлэг үзэн дуудуулна бүжиглэн жүжиглэн машинаар тоглож массаж инэнэ банш бууз төмсний нугш мандрын Марокко гой тараг цагаан усан үзмэн дуртай дүү маань аав шигэ барилгачин болно. Барилгын инженер болж улс их хотынхан хөгжил цэцгэлтэн том барилгуудыг нэмнэ. За ингээд бурхан хүнийг бүтээдэг бусдыг нь барилгачд бүтээдэг юм шүү гэ 50 секундэд дөрвөлөө. За 5 дугаар баримт маань Эрдэнэ дааш охтой Эрхэс маань орж иж байна. 10 сар 15 хоногтой Эркэнэ гэж өхөөртөнд дуудулдаг. Зургтын удирдлага аваад л сувган өрөө сольждаг, уцаар яриад л уудалж өнгөчдөг. За цэгцтэй зүйлийг нураадаг, зөвгүй зантай дэггүй дүү маань 60 шигүнцийн ажлыг чадварлаг гэгч намжуулдаг. Бантангаас бусад хоол бол юу ч яах вэ? Бууз, банш, эмээгийнхээ өгсөн маш гоё сог. За зармиг нь маш дуртай. Ирээдүйдийн орондоо ихийг хийж бүтээсэн их дэлхийд нэр алдран цоройтойсон шөлөөд бүхийн тамирчин болоод эмээтэй өвөөд за ад жаргалыг мэдрүүлэх болон 1 минутанд тавлаа. Хүйтний үйлрэл ирлээ. Хөөхөн ханхуу гүнжүүдтэй халуун дулаан хувцнуудаа хүүхдийн нар дэлгүүрээс сонгоорой. Хөдсөн үлгийн шиг дулаахан хамгийн чанартай чансаатай Польш өдөн сүдэн комбинзан хүрдэгнүүд богино урт түрийтэй гуталнууд дэгчин гоё малгай оролт бэлинүүд донжин таарсан ноосон цамц ноосон өмөдгээд алдрайхан хөрхөн хүүхдүүдээ 16-наас хүртэл нь өн гэрзмарын өргөн сонголттой өвлийн хувцснуудаа авчирсан байна. Хаягийг нь танилцуулъя. Хорооллын Москва рестораны замын эсрэг талд байрлах нар хүүхдийн эхлэлгүүрийн найрсаг хамтлан. Хорвогийн хамгийн жаахан хамгийн хөөрхөн тамирчдын маань 2 дахь тэмцээн хөл гарынхаа хурдаг шалгасан мөлхөө уралдаанаар үргэлжилдэг. Хамгийн түрүүнд бусдыгаа хушуучлаад мөнх одын санчир инх хоёрын Дулгуунтамир нар маань их дутаг гагчин гараанаас гарын барийн нүцэг зэрэгцээ явж байна. За ингээд мөнх одын санчир дуу маань төрүүлээд дараад ирлээ. Гайхалтай хөөрхөн ганган хаанхуу гадаад хотодоор аялаж нэр алдран зөрөөдүүлэх сайхан залуугаар шалгасан санчир маань 22 секундэд 1-р байранд ирлээ. 2-р байранд маань инх хоёрын Дулгуунтамир дуу маань орж иж байна. Мөнгөн медалаар ингрэм биласан мөнчиг сэргэлэн цаваа тамирч Дулгуунтамир дуу маань 28 секундэд хоёрлоо. 3 дугаар баримт маань дүүр сүрэн авахтай чамин эрдэнэ дуу маань орж иж байна. Дэндүү хөрхөн дэгжим эс дэлхийд нэр алдран цэрэгдүүлэх гобсгүйгээр шилгарсан шилдэг бүжигчин чамин эрдэнэ маань 50 секундэд гурваллаа. 4 дугаар баримт маань лавг жаргал авахтай амгалан хотогт дуу маань орж иж байна. За Хинтээ аймгийн өмнө дэлгэр сумаас хүрэлцэн гэрж Азийн бөмбөлөг сугалсан гацтай хүү авьяасдаг шилдэг бүжигчин хүү алаг нүдтэй авхаачтай зэрэглэн авьяасдаг бяцхан хаан хүү маань 2 минутанд дурваллаа. 5 дугаар баримт маань баян мөхийн мөхтөл маань орж иж байна. За бантад суугаад л сууж байснаа гинэт босоод алхачлаа. Царайлаг, миралаг, монголжингоо мис цаанаалныг өхөөртөн охин маань загвар үзүүлсээр 2 минут 50 секундэд тавлаж байна. 6 дугаар баримт маань ням далаа өгтө төвшин сайхан дуу маань орж иж байна. Игдүүдээ хөөрхөн эрхэмсэг жентлмен ирээдүйн сайхан залуу маань 3 минутанд зургаалаа. За хөл хурдтай дөрөв чангатай 2 дугаар үеийн тамирчдыг маань хушуучлаад Бач чулууны буян нэмэх Бат сүхийн ануужин нар маань гараанаас гарган барианы зүг зэрэгцэн хурдалж явнаа. За ингээ Бач чулууны буян нэмэх маань ороод ирлээ. Алтан металлаар ингрэмэлсэн афгаалчтай самбатай хөөрхөн тамирчин авьяаслаг шилдэг бүжигчин маань 20 секундэд мөлгчээ. 2 дугаар баримт маань мөнгөн медаллаар ингрэмэлсэн мөнчиг сэргэлэн цаваа тамирчин Бат сүхийн ануужин шилдэг бүжигчин маань 26 секундэд хоёрлаа. 3 дугаар баримт маань Батөржин ариун буян маань орж иж байна. Хүрэл медаллаар ингрэмэлсэн хөөрхөн сэргэлэн цаваа ариун буян охин маань 42 секундэд гурваллаа. 4-р баримт маань даваа дэржин оюун маань орж иж байна. Үзэгслэн өхөөртөм хөрхөн мис алдрыг авсан жаахан хөрхөн оролцогч оюун маань за 2 минутанд дөрвөлөөд ороод ирлээ. За ингээд хамгийн сүүлийн баян хотоодоо танилцуулъя. Бомбогор цагаан момо буур хөхөн сууга баян хотоодыг маань баяр хүүгийн анар гинэ. За ингээд өхөөртөм хөрхөн юндэн гөгөө сайхан залуугаар шалгарсан игдүүтэй төрсэн инэл баян хотоодоо дараа дараагийнхаа тэмцээн уралдаанд амжилтаар оролцохыг хүсье оройё.
Аав ээжүүдийн шилдэг туслах Рутон Яня. 3 дугаар үеийн тамирч Дийг маань хушуучлаад алтан гэрэл авахта буян төгсдөө маань гараанаас гарлаа алтан металлаар ангирэмэлж авторолын мөлхөө уралдаанда бусдыгаа хушуучилсан цэнхэр цамтай цэмцгэрхүү шилдэг бүжигчин маань 30 секундэд орж ирлээ. Түүнтэй яг зэрэгцээ гараанаас гарсан баяр магнан учралхүү маань орж иж байна. Шар ирээн цам цөмөлсөн шаг хийсэн учралдөө маань шилдэг бүжигчнээр шалгарч тэмцээний нийтөнгөөр 4 дугаар байранд орж алагнуудтай авгаалчтай сэргэлэн жентльменээр тодорсон 31 секундэд хоёрлоо. 3 дугаар байранд маань од баяр авахта од гэрэл охин маань амдайтал орж ирж байна. Хөөрдөм хөрхөн царайлаг бяцхан миес охноор шалгарсан од гэрэл маань минут 5 секундэд гурвлаж байгаа 4 дугаар байранд маань их бат авахтай эрдэм бэлэг дуу маань орж ирлээ. Дэндүү хөрхөн дэгжин жентльмен дэлхийд нар алдрaan цоройдлох сайхан залгуур шалгарсан эрдэм бэлэг дуу маань энэ удаа 2 минутанд дөрвөллөө. 5 дугаар байранд маань Болдбаатар авахтай ад жаргал охин маань орж иж байна. Бандгархан хөрхөн Батамис гоо охноор шалгарсан ад жаргал маань 2 минут 30 секундэд тавллаа. Хамгийн сүүлийн хөөрхөн дүнрийг маань хушуучлаад Эрдэнэбаатар авахта Мишель маань орж иж байна. Аавын олон маамнараас авхалцсан баг хурд хүчээрээ айргийн тав чалгарсан авхаалчтай хөөрхөн сэргэлэн мис Эрдэнэбаатарын Мишель дөө маань мөлхөө уралдаанд 45 секундэд нэглэж байгаа бол 2 дугаар байранд маань анд олон найзуудаас айргийн тав чалгарч Азийн мөмлөг суулаж авьяаслаг бүжигч шилдэг бүжигчнээр тодорсон авхаалчтай сэргэлэн жентльмен Батбаярын тэргэл бат маань 47 секундэд хоёрлаа. 3 дугаар байранд маань Отгонбаатарын хангал маань орж иж байна. Дандаа энэд алдсан баяртай баясгалантай саантаа маань хөгжилтэй хөрхөн царайлаг бяцхан ханхуу алдрыг авсан инээд алцаад 50 секундэд гурваллаа. 4 дугаар байранд маань Эрдэнэ дашавхтай эрхэс дүү маань гараанаасаа барай руугаа төрүүлж гарсан боловч гайхалтай гэгчин дундаасаа буцсан. Бандгархан хөрхөн ботоо жентльмен сайхан залуугаар шалгарсан эрхэс маань энэ удаа минут 5 секундэд дөрвөллөө. За 5 дугаар байранд маань Ариун Болдовхтай Баяр Бат маань буюу Гилан толгойд маань орж иж байна. За Гилан толгойтой дүү маань мэмэ хөхөөд баян ходоод болж байна. За Гилан толгойд Ленин багш маань үнэхээр үзэсгэлэнтэй бицхан ханхуу алдрыг авсан. За ингээд за ирээдүйн Ленин багштай дараа дараагийнхаа тэмцээн уралдаанд амжилттай оролцохыг хүсээрээ. Амьдралынхаа анхны тэмцээн уралдаанд оролцож алдар хүндийнхээ анхны гарааг манай нэвтрүүлгээс эхэлж байгаа Манцайтай хөргөн дүнрийн маань 3 дахь тэмцээн Азийн мөмлөг суулгах тэмцээнээр үргэлжилдэг. Энэ удаагийн дугаарт оролцсон гихтүүдийн хөргөн дүнрээс маань эхний тамирчид маань Азийнхаа бөмбөлгөөс суулгахад бэлэн болоод байна. Манай нэвтрүүлгийн байнгын ивент тэтгэгч мянган тамирчид маань гарын бэлгээ гартуулдаг Бимекс компани хамт олон маань Оросын холбооны улсын номер 1 хүүхдийн тижэл Фрутон Яня Малиш нэртэй каш жуус сог ногшнуудыг Монголд орж ирээд олонний танил таашаагдсан бүтээгдэхүүнээр шалгаруулад байгаа лээ. Хүүхдтэй хайртай хүн болгоны авч өгдөг бүтээгдэхүүнүүд болох Фрутон Яня Малиш нэртэй каш жуус сог ногшнууд маань бүх дэлгүүрүүдээр супермаркетуудаар бөөний төвүүдээр худалдаалагдаж байгаа. Монголд худалдаалагдаж байгаа хүүхдийн тижээлүүдээс хамгийн чанартай, хамгийн амттай, хамгийн баталгаатай бүтээгдэхүүнүүд болох Фрутон Яня Малиш нэртэй каш жуус сог ногшнуудаас сонголтоо хийгээрэй. Азийн мөмбөлгийн хамгийн түрүүнд лавг жаргалын амгалан худагтуу маань атглаа. За Хинтээ аймгийн өмнө дэлгэр сумаас хүрэлцэн гэрсэн хөөрхөн сэргэлэн амгалан худагтууд амьдралынхаа турш дандаа мадтай одтой хямртай хөнгөлзөтэй сайхан өрөөлөг өөдөөд нь өргөн төвшүүлье. За 2 дугаар үеийн тамирчид маань Азийнхаа бөмбөлгийг суулгахад бэлэн болоод энэ хүний амьдрал аз од гэж өдрөө алган тохиогоод идэггүй. Мэдээж энэ өдөр азтай одтой хямртай тамирчил Азийн бөмбөгийг авах болно. За ээжүүдийн шилдэг туслагч үрээтэй игдүүтэй хөрхөн дүнрийн маань идэх дуртай амттан болох Фрутон Яня Малиш нэртэй каш жуус сог ногшнууд маань бүх дэлгүүрүүдээр супермаркетуудаар бөөний төвүүдээр худалдаалагдаж байгаа. За ингээд ээжүүдээ аваадаа эргэлзэж тэнэгэлцэлгүйгээр энэ бүтээгдэхүүнүүдээс аваад хэрэглээд амтлаад үзээрэй. Арааны шүлц асгаруулсан амттай сайхан бүтээгдэхүүнээс гадна каш жуус сог ногшнууд маань байгаа. За Азийн бөмбөлгийн хамгийн түрүүнд Батбаярын тэргэл баттуу маань атгаж байна. Азтай одтой хямртай турсан авхаалчтай самбаатай тэргүүл оттодүүд амьдралынхаа турш дандаа азтай одтой хямртай хөнгөлзөтэй сайхан өрөөлөг өөдөөд нь өргөн дэвшүүлж байна. Та Фрутон Яныг мэдэх үү? Мэдээж алга өрсөлдмөн хэрэгтэй амин дэмжлэгийг бид бүгд мэднэ. Гэвч үр хүүхдийн сайн сайхны төлөө хөдөлмөрж ажиллаж байгаа бидэнд ч бас хэрэгтэй. Бүх насныханд зориулагдсан жимсний цэвэр жуус Фрутон Яня. Уралдаж өмлөхөж азаа үдсэн ухаантай сэргэлэн цаваа төрсөн дүүнрийн маань 4 дахь тэмцээн бүжгийн тэмцээнээр үргэлжилдэг байгаа. Энэ удаагийн дугаарт олсон игдүүтэй хөргөн дүнэр маань их гой бүжгэлдэг сэргэлэн цаваа авьяаслаг тамирчид байла шилдэг бүжигчтэй танилцуулъя. Лавг жаргалын амгалан худагт.
За Дүгэр сүрэнгийн Чамин эрдэнэ Бат чулууны буян нэмэх Бат сүхийн ануужин Баяр магнайн учрал Алтан гэрлийн буян төгс за Бат баярын Тэргэл бат нар маань шилдэг бүжигчнээр шалгарсан баяр хүргье. Гүндэт цэцэг гэгчүүдээ телевиз үзэгчдээ та бүхэн хүүгийнхаа охиныхоо хөгжилтэй хөөртэй дурсгалтай дуртатгалтай энэхүү сайхан мөчийг нь манай Манцуутай тамирчин нэвтрүүлэгтээ маань заавал мөглүүлдээгээрээ хүүхдүүд маань том болоод хөөр баяраа дүүрэн энэ нэвтрүүлгээ дахин үзээд инээд баяслаар бэлхэн байх болно. За ингээд манай нэвтрүүлэг 8 сараас дээш 11 сараас доош Манцуутай бяцхан тамирчтай уран залж байна. За манай нэвтрүүлэгтээ хамтран ажилладаг нар хүүхдийн хөтөлбөрийн найрсаг хамт олон маань за Солонгос, Бош, Бээжинг банжуугаа сонголтоо хийгээд чанартай, чансаатай бүхий л хувцснуудаа оруулж ирдэг байгаа. Хорвоод мөнлөд удаагүй байгаа хонгорхон хөөрхөн дүүнрийг маань халуухан дулаахан үлгийнөөс нөхцүүлээд хамаг хэрэгтэй болгоныг нар хүүхдийн хөтөлбөрийн найрсаг хамт олон 1 2 3 4 давхруудаа өрсөн байдаг. Өдөн сүдэн кампин өрөөстэй байна өнгө үзэмчний өргөн сонголттой Porsche гутлнууд маань эртнээс чанартай чансаатайгаараа нэр алдартай байдаг. Нэхий дотортой арьсан гутлнууд маань за цахилгаантай, үдээстэй гэдэг өндөр нам өсгийтэй өргөн олон сонголттойгоо байна. Эдгээр гутлог хүүхдүүд комбинзонуудаас сонголтоо хийгээрээ зааман за дотор хувцснууд маань янз бүрээр байна. За Солонгосоос, Бээжингээс оруулж ирсэн маш гоёмсог өмд цамцны хослууд, пижакнууд, парагнууд гэдэг олон төрлийн хувцснууд байна. За ингээд яраа хүүхдүүдийн маань бол бүхий л хувцс хэрэглүүд нар хүүхдийн хөтөлбөрийн 2-3 давхруудад нь өрөөстэй байгаа. За ингээд нар хүүхдийн хөтөлбөрийнхаа найрсаг хамт олонны хаягийг нь танилцуулах Хорооллын Москва рестораны замын эсрэг талд байрлах нар хүүхдийн хөтөлбөрийн найрсаг хамт олон маань өдөр бүрийн 11 цагаас оройн 20 цаг хүртэл үе таалгаа нэгээд өхөөрдөм хөөрхөн ханхуу гүнжүүдээ ижээ автаа нөрөн залж байна. Хүүтний үйлрэл ирлээ. Хөөрхөн ханхуу гүнжүүдтэй халуун дулаан хувцснуудаа хүүхдийн нар дэлгүүрээс сонгоорой. Хөдсөн үлгийн шиг дулаахан хамгийн чанартай чансаатай Porsche өдөн сүдэн комбинзон хүрдэгнүүд богино урт түрийтэй гуталнууд дэгчин гоё малгай оролт бэлинүүд донжин таарсан ноосон цамц ноосон өмдгээд алдрайхан хөрхөн хүүхдүүдээ 16-наас хүртэл нь өнгө эрзмарын өргөн сонголттой өвлийн хувцснуудаа авчирсан байна. Хаягийг нь танилцуулъя. Хорооллын Москва рестораны замын эсрэг талд байрлах нар хүүхдийн хөтөлбөрийн найрсаг хамт олон. Авторолын мөлхөө уралдаанд анд найзуудаа хамгийн дөрөнд хошоочилж алтан медалаар ингрээ медаж авьяаслаг шилдэг бүжигчнэр тадарч байгаа алаг нүдтэй хөөрхөн хүү алтан гэрлийн буян төгсдүүдээ алтан медалийн бэлэгтээ нэвтрүүлгийн ерөнхий бэнтгэгч Бэмекс компани 25 дугаар сүүхлэзийн агч нар нь гадуулж байна. Баяр хүргье. Анд олон найзуудаас алтан медалаар ингрээ медаж авьяаслаг шилдэг бүжигчнэр тадарсан авхаачтай сэргэлэн цаваад бат чулууны буян нэмэгтүүдээ алтан медалийн бэлэгтээ нэвтрүүлгийн ерөнхий бэнтгэгч Бэмекс компани 25 дугаар сүүхлэзийн агч нар нь гадуулж байна. Баяр хүргье. Мөнгөн медалаар ингрээ медаж байгаа мөнчиг сэргэлэн цаваа охин инх хоёрын Дулгуунтамир дүүдээ мөнгөн медалийн бэлэгтээ нэвтрүүлгийн ерөнхий бэнтгэгч Бэмекс компани 25 дугаар сүүхлэзийн агч нар нь гардуулж байна. Баяр хүргье. Авьяаслаг шилдэг бүжигчин Австралиан мөлхөө уралдаанд бусдыгаа оршуулж мөнгөн медалаар ингрээ медаж байгаа Бат сүхийн ануужин дүүдээ мөнгөн медалийн бэлэгтээ мөн шилдэг бүжигчний тусгай шагналтай Бэмекс компани 25 дугаар сүүхлэзийн агч нар нь гадуулж байна. Баяр хүргье. 21 хөөрхөн тамирчдаас маань хурдгаж авхаалцсан байгаараа 3 дугаар байранд орж хүрэл медалаар ингрээ медаж байгаа хөөрхөн сэргэлэн цаваа охин Батаржин Арин буян охиндоо хүрэл медалийн бэлэгтээ нэвтрүүлгийн ерөнхий бэнтгэгч Бэмекс компани 25 дугаар сүүхлэзийн агч нар нь гадуулж байна. Баяр хүргье. 21 хөөрхөн тамирчдаас маань хурдгаж авхаалцсан байгаараа 4 дугаар байранд орж шилдэг бүжигчнэр шалгарсан алаг нүдтэй авхаалчтай сэргэлэн жентэлмен Баяр магнан учрал дүүдээ бэлгийг гардуулж байна. Баяр хүргье. Авийн олон мамунараас авхаалцсан баг хурдгачээрээ айргийн тавд шалгарч авхаалчтай хөөрхөн сэргэлэн мисээр шалгарсан Эрдэнэбаатар охтой Мишель охиндоо бэлгийг гардуулж байна. Баяр хүргье. Азийн мөмлөг сугалсан азтай хиймэртэй хүү авьяаслаг шилдэг бүжигчин анд олон найзуудаас айргийн тавд шалгарсан авхаалчтай сэргэлэн авьяаслаг жентэлмен Батбаярын Тэргэл бат дүүдээ Азийн мөмлөгний тусгай шагналыг Бэмекс компани 25 дугаар сүүхлэзийн агч нар нь гадуулж байна. Баяр хүргье. Дандаа инээд алдсан баяртай баясгалантай оролцогч хөгжилтэй хөрхөн царайлаг бяцхан ханхуугаар шалгарсан Отхон Баатрын хангал хөөдөө бэлгийг гардуулж байна. Баяр хүргье. Тэмцээн уралдаанд амжилттай оролцож үжигслэн өхөөрдөм хөөрхөн мисээр шалгарсан Даваа Дэржин оюун охиндоо бэлгийг гардуулж байна. Баяр хүргье.
Энэ удаагийн дугаарын маань игдүүтэй хөрхөн эрхэмсэг жентльмен ирээдүйн сайхан залуугаар шалгарсан ням далаа өвгтөд төвшин сайхан хөдөө бэлгийг гардуулж байна. Баяр хүргье. Энэ удаагийн дугаарын маань хамгийн жаахан хамгийн өхөрдөн оролцогч Эрдэнэ дашийн эрхэс дүү маань Бандгархан хөрхөн Батаа жентльмен сайхан залуугаар шалгарлаа. Баяр хүргье. Тэмцээн уралдаанд амжилттай оролцож өхөрдөн хөрхөн Юндан гөөгөө сайхан залуугаар шалгарсан Баяр хүүгийн анар хөдөө бэлгийг гардуулж байна. Баяр хүргье. 21 хөрхөн тамирчдаас маань Бандгархан хөрхөн Батаа гүнжээр шалгарсан Бол Баатрын ад жаргал охиндоо бэлгийг гардуулж байна. Баяр хүргье. Дэндүү хөрхөн дэгжин жентльмен дэлхийд нэр алдран цоройдох сайхан залуугаар Инх Батын Эрдэнэ бэлэг дүү маань тодорлоо. Баяр хүргье. Хинтээ аймгийн өмнө дэлгэр сумаас хүрэлцэн ирсэн Азийн мөвлөг сугалсан азтай одтой хямартай хүү авьяаслаг шилдэг бужигчин алаг нүдтэй авхаалчтай сэргэлэн авьяаслаг бяцхан ханхуу лавг жаргалын амгалан хутагтүүдээ Азийн мөвлөгний тусгай шагналыг Бимекс компани 25 дугаар сүүхлизийн ахагч наран гадуулж байна. Баяр хүргье. Энэ удаагийн дугаарын маань игдүүтэй бяцхан оролцогч царайлаг Миралаг Монголжингоо мис охиноор шалгарсан Баян мөхийн мөхтөл охиндоо бэлгийн гадуулж байна. Баяр хүргье. Энэ удаагийн дугаарын маань игдүүтэй хөөрхөн оролцогч Ариун Балдын Баяр Бат дүү маань үнэхэрийн хөөрхөн үзэгсэлэнтэй бяцхан ханхуу алдрыг авж байна. Баяр хүргье. Шилдэг бужигчнэр шалгарсан сэргэлэн цаваа охин дэндүү хөөрхөн дэгжимээс дэлхийд нэр алдран цоройдох гоо охиноор тадарсан дүгэр сүрэн авахтай Чамин Эрдэнэ охиндоо бэлгийг гадуулж байна. Баяр хүргье. Энэ удаагийн дугаарын маань хамгийн царайлаг оролцогч Од Баярын Од гэрэл охин маань өхөөрдөм хөрхөн царайлаг бяцхан мис охиноор шалгарлаа. Баяр хүргье. Гайхалтай хөрхөн Ганган ханхуу гадаа татаадаар аялаж нэр алдран цоройдох сайхан залуугаар мөнх одын санчир дүү маань тодорч байна. Баяр хүргье. Эрхэм үзэгчдээ Манцуутай тамирчин нэвтрүүлгийн маань нэгэн шинэ дугаар үүгээр өндөрлөж байна. Энэ удаагийн дугаарт маань эх орны маань 408 зогсоос игдүүтэй хөрхөн тамирчид маань хүрэлцэн ирж амьдралынхаа анхны тэмцээн уралдаанд оролцож алдар хүндийнхээ анхны гарааг манай нэвтрүүлгээс амжилттай эхэллээ. 10 хавар харамсан сумшиг өнгөрөхөд алдраа жахан дундрамаас сурагчид асан байна. 20 зунийг олоход хонгор жахан дундар маань оюутан болцгоосон байна. Нэг л мэдхэд 30 намартай залгаж нэр алдран зэрэгтсэн залуус болцгоо эсгэрийн шүүгх 40 өвлийг өнгөрөхөд эх орондоо хийг хийс бүтээсэн эрдэм намтай залуус айцгаана. Тэр цагт дүүнэрмийн та нар нэвтрүүлгээ үзээд тэсгэлгүй инээд алдаж хонгорхон бяцхан насаан дурсаж хөхрөн инээж баясцгаах болно. Дараагийн дугаар хүртэл баяртай үзэгчдээ.